За, цаана дараагийн бичлэг тавтай морил. Өнөөдөр бид нар Sushi Strike гэх шинэ event байна. Тэр event-ийн дөрөв дахь хайрцаг 20 долларын үнэтэй Let Him Cook гэдэг нэртэй хайрцаг задлах гэж байна. Тэгээд бол дээр нь бол нөгөө аймар алдартай AK-ны skin байна. Hydroponic гэдэг. Hydroponic харагдаад байна. Yes, hydroponic мөн байна. Хэдүүлээ тэгээд 100 задлаад тэгээд дөрвөн battle хийгээд тэр ашигтай ялалт эхлэх үзье. Like дараа үзье. Let Him Cook. Тэгээ хамгийн үнэтэй нь ёо ихт ямар үнэтэй юмнуудтай хайрцаг вэ? Энэ Joker бүр тэнэг үнэтэй байгаа хаа. Гэтэ бид Joker дээр бүр цөм ашиг хийж байгаа. За, тэрнээс өмнө та нарт хэлэхэд болонгууд те ийм хайрцаг байгаа. Энэ чи Let Him Cook яг доод талд нь ийм хайрцаг байгаа. Энэ хайрцгийг сонирхож үзэх хэрэгтэй. Энэ нэг нэр алга болохоос өмнө ашиглах хэрэгтэй. Яагаад вэ гэвэл энэ 4 долларын үнэтэй тэгсэн мөртлөө унах хамгийн хямдхан юм нь болонгууд 772. Чи нэггүй удаа задлах боломжтой юм шиг байлээ мэн тэгж ойлгосон. Тэгээд ашиглахын тулд чи заавал хэн нэгнээр invite-луулсан байх хэрэгтэй. Манийх нь invite code нь энэ pin comment дээр бичсэн байгаа шүү. Тэгээ мэдээж CDS код ашиглаарай. За, let him cook. Let me cook. Хэдүүлээ 100 задлахад 2000 хэрэгтэй байна. Boom. Boom. Даг. Яй, хоёр дараа алчлаа. Буцаагаад авъя. Жоохон гудраад л байгаа юм шиг. Оо, байж арай. Байж арай. Бэ. За, 50 задлсан. Мянгыг. Оо. Окей, 8% алдагдал байж болно. Байж болно. Ой. 8-аас ихсээд байна ой. Болио. Утга мутга байна уу? Хоёр утга. Аа, тэг чи 4 F башаас те. Миний M4-ны унах магадлал аймар өндөр юм уу? Ой, 17% магадлалтай M4 яаж надад ингээ 5 унах уу? Солис Stratosphere гэдэг дахиад өөр M4 байгаа юм байна шүү дээ. Гэхдээ л бодолтой тий. Ямар архичин хайрцаг вэ? Оо, алт алт. Окей, let me cook. Бид нар 20-ыг задлахад 11,380 хэрэгтэй. За, энэ дээр би алдвал би архичин гэсэн үг. Яг ямар үнэтэй юм бэ? Би энэ hydroponic-ыг унагаагаад дахиад ruby унагааж ашиг хийх юм шүү дээ. Гэтэ унагаад итгэж байхад унна. Бүү. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Э! Э! Ари задлсан. 5600. Оо оо. Я яаж орилоод байна? Яаж орилж? Ямар аураны алдагдал яаж. Come on. Hydroponic. I'm a joker mode god. Watch this. S. Oh, still гэхдээ 11,386 6 долларыг 12,000 болгосон байгаа юм байна. Ашиг. Yes. Яг ч нэгийг задлаа би унагаач юм санагдаад байх юм. За, хамаг ашиг буцаагаад олчлаа. Хүү! Бас тэнэг л байгаа шүү. Бас л тэнэг байгаа шүү те. Гайхалтай. Энэ тэнэглэл ер нь хэзээ зогсохгүй байх те. Ашигтай байгаа дээр больчих хэвээр байхгүй юу? Би та нарт ингээд зөндөө хэлдэг. Та нар бол хүний үгээ ингээд сонсох хэрэгтэй байхгүй юу? Ингээд хүний алдаан дээр суралцсан. Тэ. CTS болонгууд угаас хүний үг сонсдоггүй л дээ. Өөрийнхөөрөө л дайрдаг хүн л дээ. Come on. 160 160 айл бүр 20% л ашиг юу. За, бидний миний ам. Хоёулаа жинхэнэ 3 хөгжүүлж авах уу? Come on. Гоё дуугарч эхэлсэн. Гоё дуграа тэгмээр байна. Одоо юу ч одоо охин мөхөнд яриад байгаа юм шиг. Гоё дуграа тэгмээр энэ ч. 50% л ашиг л. Шал утаа юм байна уу. Ой. Гэхдээ би ингээд энэ сүүлийн ингээд те энэ бичлэгнүүд энэ fast mode нь гарч ирснээс хойш би нэг л ашиг хийхгүй юм санагдаад байгаа байхгүй юу. Одоо нэг унтрааг харъя та. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан skin ээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Йоо, 4500 battle хийж байгаа юм би ямар солиотой юм бэ? Зээл мэл авдаггүй юм уу? Наа яад хийвста. Руби унагаач юм чи. Хоёр крабид унагаач юм чи. Уус авахаас шүү дээ. Үгээс авахаас шүү дээ. Хэдээр сүтсэн яа тий. 45 мянга ч байсан яа. Тэ, угаасаа авахаас хойш. Тэ, Коди. Айл нэг hydroponic унагаачихгүй бол ер нь гайгүй юм байна дөө. Одоо өөрсдөө нэг унагаач. Коди миний ам. Хичээ. Байдгүй. Стил ямар ашиг гэдэг. Коди дахиад ороод ирсэн. За, окей. Хоёр шиг hydroponic хармаар байна. Come on. Хоёр hydroponic. That would be crazy. Хоёр hydroponic-ыг би энэ battle-аас авах юм бол би хоёуланг нь giveaway хийе. Come on. Cody. Үе. Хоёрыг. За яаж нэгийг. Come on. Мөнгө аллаа штэ. За аль вэ? Нэгийг унагаач л та. Оо архи. Би архичоо. Би архичаа. Аа. Архичаа. За энэ чинь унасан юмыг шууд give it хийнэ. Give it юм их мартсан байсан байна. Бүүн байн. Явчаач. Хоёрын оронд юм юм ихгүй те. Тийм бисэн шат. Би яг архичин болж дуусгах гээд байна. Яаж энэ минь байхгүй те. What? За цаана өнөөдрийн бичлэгэн дээр give юм шүү. Гэхдээ сая яв болчих мэдэхгүй. Очиж login хийхээр болъё доо. Ямар сонин бол болчих. Мань login хийгээд give хийх юм уу? За дараагийн бичлэгэн дээр give ороо за. Like дараарай. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя.